шийдвэр хууль зөндө гарсан л да. Тэгээ яг амьдрал дээр бол хэрэгжиж байгаа нь муухан. Тэр үтгийвэл чөлөө төсвүүд гээд одоо олон чөлөө төс байгуулагдсан. Нэг чөлөө төс одоо өнөөдрийг хүртэл ажиллаагүй байна. Бараг 10 жил болж байгаа чөлөө төсийн тухай хууль гараад тогтоол шийдвэр гараад. Тэгэхээр энэ одоо үйлдвэр техникийн бааз байгуулах энэ хууль тогтоомж гараад ямар өөрчлөлт орох вэ? Манай улсад одоо үйлдвэрлэл хөгж чадах уу? Ер нь манай улс чинь үйлдвэрчлэлтийн биш одоо хэрэглэгчийн ор молсон шүү дээ. Бүгд мэдж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ дээр онцлог шин чанар үйлдвэрлэл хөгжүүлэхэд ямар давуу тал нөхцөл байдал бий болох вэ? Энэ талаас нь хариулж өгөөч гэж хэлэх байна. За баярлалаа. За асуулт нэгээр болох уу? За ганц зөргийн тэмүүлэн эрхэм хөгшин ганц зөргийн тэмүүлэн ажлын хэсэг байнгын ороо асуулт хариул. За та бүхэнд энэ дэрмэнд хүргэе. За тэгээ бодлорчлон гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр энэ үйлдвэр технологийн паркын тухай хууль бол нэг талдаа бид нэр байхгүй зүйлээ бий болох гэж байгаа. Үйл ажиллагааны онцгой эрхийг бол аж ахуй гэж байгууллагуудад олгож байгаа юм тусгай хууль байна. Тэгэхээр ерөөсөө бид нар цаашдаа нэг эдийн засгийн өсөх, энэ аж үйлдвэрчсэн улс орон болох, үндэстэн болохын эхлэл бол би эндээс бий болно гэж хараад байгаа. Тэгэхээр ерөөсөө энэ одоо чинь таны хэлсэнчлэн тэр чөлөөт бүсийн онцлог ялгааны юу юм бэ? Эсвэл одоо юу гэдэг үйлдвэр технологийн паркийн маань ялгаа юу юм бэ гэхээр ерөөсөө бид нар энэ тусгайлсан засгийн газрын байгуулсан энэ үйлдвэр технологийн парк дотор цаашдаа үйлдвэрлэл эрхлэх, үйлдвэрлэл эрхлэгч аж ахуйн гэж байгуулгууд байгуулагдах үндэс суурил бол энэ дэс авдаг гэж байгаа. Тэгэхээр ерөөсөө бид нар үйл ажиллагааны онцгой тусгай эрх олгож яана гэдэг маань бол нэг талдаа энэ одоо тодорхой татврын хөнгөлөлт хөлөөлтийн бодлогыг бол нэгээр үзүүлнэ. За гол үндсэн одоо энэ хуулийн хүрээнд үзүүлэх гэж байгаа. За татврын татвартай холбоотой асуудал бол н гайл нүти асуудлууд байдаг. Тэр дундаа энэ үйлдвэрч шаарлалтад тоног төхөөрөмж асуудлууд байдаг. Тоног төхөөрөмж. За тэгээд эргээд энэ тоног төхөөрөмжийн асуудлыг бид нар ерэн зүгээр одоо бид нар яах вэ гэхээр эргээд энийг импортоор оруулж ирж байгаа энэ тоног төхөөрөмжүүдийг тухайн 4 жилийн хугацаанд татврын хойшлуултыг нь бол нөөтөс нь ажиллуулж өгч 4 жилийн хугацаанд. За мөн гайл дээр нь 4 жилийн хугацаанд хойшлуулж өгөөд эргээд энэ 4 жилийн хугацаанд тухайн тэр оруулж ирсэн импортоор оруулж ирсэн тоног төхөөрөмж нь үйлдвэрийн үндсэн хөрөнгөд бүртгэгдэж байвал цаашдаа бид нар энийг бол одоо гайлийнхын татраас 4 жилийн дараагаас хөнгөлөх энэ зохицуултуудыг бол чөлөөлөх энэ зохицуулт бол нэгээр орж иж байгаа. Тэгэхээр энэ бол нэг талдаа бид нар өмнө огт энэ үйлдвэрүүдийг байгуулахтай холбоотой үйлдвэр технологийн паркийг одоо үүсгэхтэй холбоотойгоор төрөөс ямар нэг байдлаар ийм хөнгөлөлт дэмжлэг туссаа үзүүж ирсэн зүйл бол байхгүй болчих. Тэгэхээр бид нар энийг бол нэг талдаа хийж өгч байгаа. За хоёртоо ер нь бол энийг бид нар энэ хувийн салбарынхаа хөгжлийг дэмжиж байгаа. Заавалчгүй төр бүхнийг хийхгүйгээр хувийн салбарын өөртөө чөлөө зах зээлийнхэн зарчмаар өрсөлдөөн нэг дэмжиэд за засгийн газрын хөндлөнгийн оролцоо одоо нөлөөлөлгүйгээр үйл ажиллагаа эхлээд явах энэ орчныг бол тусгай орчныг бол бий болгож өгч байгаагаар онцлогтой. Ийм одоо хуулийн асуудал байна. Тэгэхээр ер нь бол бид нар энэ одоо яг энэ тусгай энэ бүс нутаг дотроо бол дотоодынхаа зах зээлийг хамгаалах, дотоодынхаа үндэсний үйлдвэрлэлийг бий болгоход шаарлалтаа төрөөс үүсгэх дэмжлэгүүдийг цаашдаа магадгүй шаарлалтаа болоо тухайн дээр санхүүжлэлтийг бүрдүүлэхэд нь дэмжлэг үзүүлдэг гэдэг юм уу. За саяны төрөний ярс татврын хөнгөлөлт хөлөөлтөөс гадна магадгүй үнийн дэмжлэгийн татаас гэдэг юм уу. Энэ асуудлуудыг бол бий болохоор байна. Ингээд цаашдаа Монгол улс бол нэг одоо үйлдвэрчсэн улс орон болох, ажлын байрыг шинээр бий болгох, экспортыг дэмжсэн экспортын баримжаатай бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг болох, эхний ээлжинд бол мэдээж дотоодынхоо хэрэгцээг хангах энэ одоо эдийн засгийн доктортой өсөлт хөгжлийг бий болгох нь үндс суурь бол бий болно гэж бид хэлж байна. За гүшүүд асуулт асуулт хариулт авч дуусна.